билээ. Амгалан та биднээс сайн танил. Саяхан эдлийн үйлдвэрийн ажилчин бөгөөд Нарийнх Монгол Ард улсын ардын их хурлын депутат Хөдөлмөрийн Баатар Цэвгийн Амгалан. Амгалан гэдэг нэрийг сонсоход анх түрүүн хүний сэтгэл хурд чанар гэдэг хоёр үг буу. Цагийн зүүнний цагтаа уралдах мэт оёдлын машин нэж энэ уралдаанаас ажилчин хүний хөдөлмөрийн бүтээл ундрдаг. Амгалан цагтаа бус урсан өнгөрөх хуран бүртээ өрсөлдөж амжилт бүтээл нь аривждаг хүн. Ажлын 8 цагт энэ хүний ухаан бодол, санаа сэтгэл цөм хийж буй ажилдаа төвлөрч илүү дутуу зүйлд огтхон самгардаггүй юм аа. Ажлын завсралга. Амгалангийн хувьд амралтын цаг, ажлын бэлтгэл цаг. Энэ завсар машинаа цэвэрлэж, тосолж амждаг нь хэвшил болжээ. Ажлын завсралгаанаар бүсгүйчүүл энэ тэрний хүүрний чөөгчгөн зэрэгцээ бас ажлаа ярих ч үе байдаг. Ажиж хичээнгүй, нөхөрсөг тусч хамт олон, мэрэгжлийн эзэмшүүлэхэд харамгүй өглөгч, санаа сайхантай ичин хурлаа багс зэрэг сайн нөхдөд учирснаар Амгалангийн ажилчны зам нь эхэлсэн билээ. Амгалан бол үргэлж инээмсэглэж явдаг өндөр бор охин миний дагалдангаар ирж байсан. Сар болоод шалгалтанд ороод мөн 2 дугаар зэрэг аваад жинхэнэ оёдлчин болж эхэлсэн. 59 оны ханамар. Тэгээд хармаа гаргах дамжлагаар ажилладаг байсан. Тэгээд дараагаар нь мөр залгах мөн оноо гаргах зэрэг 10 гаруй дамжлага эзэмшсэн. Тэрнээс хойш 2 жилийн дараа оёдлын үйлдвэрийн одоо тэргүүний ажилчны тоонд орсон Амгалан. Мөн ажлыг хийхдээ бол Амгалан ерөөсөө яг зохион байгуулалттай өглөө 15 минутын өмнө л ажилдаа орж ирсэн байна 8-аас. 8-аас 15 минутын өмнө орж ирээд ажлаа бэлдэж тавиад мөн багаж хэрэгслээ яг бэлэн болгодог. Хаачаан баруун гар талдаа тавиад хийж байгаа ажлаа номероор нь зүүн гар талдаа тавина. Амгалан бол ерөөсөө тэр гарын түргэн хөдөлгөөн тэр шулуун барьжиг үлдэс их сайн хийж байгаа. Яагаад гэвэл 4-5 удаа зогсоох юмыг Амгалан бол 1-2 удаа зогсоож их түргэн барьж өгч байгаа юм гэж. Тэгээд тэгж цөөхөн зогссон юм морийн хазгай болохгүй шулуун тэгшээ. Ажлаа хийж дуусаад дараагийн дамжлаганд өгөхдөө хийсэн ажлаа гар дамжин шалгалтыг их сайн хийдэг. Гар дамжин шалгалтыг их сайн хийдэг учраас хийсэн юм нь ерөөсөө голог бүтээгдэхүүн болдгүй. Хүн бүр тэгж гар дамжин шалгалтыг сайн хийдэг байх юм бол ер нь эд шалгалтын хэрэггүй юм шиг надад санагдав. Амгалан бригадийнхаа хамгийн дотны зөвлөгч идэвхтэй гишүүн юм аа. Тэднийтэйгээ зөвлөн ярьж баясан хөгжиж байдаг. 1966 он Таргой эдлийн үйлдвэрийн дээдийн засагт орж Амгалан багшийн дагалдангаар орж ажилласан. Энэ өдрөөс эхлээд багш нь дээдийн бүх оюунуудыг зааж сургаж өгсөн. Дагалдангийн үгэнд годордол гарах явдлууд ихээхэн боддог. Ингээд өдөр годордлыг харгалаа гэж ааш загнадгүй харин өөрөө ил засаж янзлж өгчгээ. Тэгээд дараа нь оёод энэ хүний ойсныг бол дуурайд сайн харж ойж гэж зааж өгдөг байсан. Энэ багшийнхаа шаргуу зааж сурвал шаргуу хөдөлмөрсөн үр би бол дээдийн дамжлагуудыг сурч жинхэнэ ойдолчин болсон. Энэ бол манай багшийн сургууль ажиллагаа бол манай хамт олонны тус дэмжлэг мөн гэж бодож байна. Манай багшийн ажлын нэг онцлог нь бол одоо ажлын цагийг нарийн ашиглах хүнээс гадна өөрийн одоо ажилдаа хувийн тоотоостой ажилладаг. Ажлаа бол минут цагаар бол тоотоод ажилладаг. Манай багшийн нэг онцлог нь бол гарын хурдан хөдөлгөөн байдаг. Тэр хөдөлгөөнд хүн болгон тэр одоо эзэмшиж чаддгүй. Энэ манай багшийн тэр хөдөлмөр бүтээл харах болоод нуусан байдаг байх гэж би боддог. Амгалан зөвхөн өөрөө сайн оюутагчин болоод зогсохгүй. Эрдэм чадлаа шавь нартан эзэмшүүлэхийг мэрийдэг хүн. Хөдөлмөрийн Баатар Амгалангийн шавь 5 дугаар 5 жилийн гавшгаач тунгадаг. 5 жилдээ 6 жил 7 сарын ажил хийх нэмэлт үүрэг аваад ажиллаж байна. Амгалан 23 наснда бөгөөд Нарийнх Монгол Ард улсын ардын их хурлын депутатаар сонгогдожээ.
Ингэж түүний өндөр итгэл хүлээсэндээ баярлаж, сонгогч орныхон эрэлт хүсэлтэд санаа бодлыг судлах, захиа даалгаврыг биелүүлэхийн төлөө хичээн зүтгэж явах боллоо. Өөрийн цагт бол тийм юм сайн, тэрэн ноёны шивгчин, сайн бол тийм хошууны уран тэргэж байснаас биш, бүсгүй хүн үйл мэдгээ төрийн эрх барилцах, депутат баатар болох гэж юу л байдаг байлаа. Өөрийн цагт байтугай одоо цагт тэр хөрөнгөтөн уран гэдэг газар хүний хөдөлмөрийг, тэр дундаа бүсгүй хүний хөдөлмөрийг үнэлдэггүй юм гинэвлээ гэж амгалангийн их тэмдэглэн үе тэнгийнхэн ярьдаг. Амгалан зөвхөн ногцсон ажлыг хийчихэд явдаг хүн биш. Төрөлс олон нийтийн ажилд оролцож, үйлдвэрийн нийт орныхон амжилтын төлөө, амд нөхдийн төлөө санаа тавьж явдаг өргөн сайхан сэтгэлтэй олон нийтч бүсгүй билээ. Амгалан 7 дугаар ангид төгсч ажилтны комбинатын хаалгаар анх орохдон 10 хэдэн жилийн дараа депутат болцоход засаг төрийн төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд орж Москва, Берлин, Парижийн спонсны буудалд бууж байна гэж зүйдлэж өгөө байсан лавтай. Гагцгүй хөдөлмөр, ариун шударга зүтгэл, ширгуу идэвх, эрдэм мэдлэг, хичээнгүй нэгт ажиллал хүнд нэр төр алдар гавьяг өгч байна. Манай нийгмийн орчин үеийн хүний өвдөгч хөгжил нь ажилчин хүнийг машины хавсраг болох явдлаас чөлөөлж ертөнцийн гол сайхантай танилцуулж өгдөг юм аа. Олон мянган шавь дагуулсан амгалан гүнжил хам хоёр бол үеийн хоёр найз, үйлдвэрийн нэртэй ажилчин билээ. Уран зураг, уран хатгамал, оюутчин нэгмэлчин энэ хоёр бүсгийн сэтгэлд ажлын шин санаа ургуулдагч байж болох юм. Амгалан айлгэрийн ажилсаг гэргий ачид их хүн. Амгалангийн 900 юунхээр үзэмжтэй чанар сайтай байдаг юм. Ийм амжилтанд хүрэхин тулд үргэлж эрэл хайгуул хийх хэрэгтэй байдаг. Хорон бүртээ уралдан хөдөлмөрлөдөг ажилчин хүнд машинда удас сүвлэх болгонд 40 секунд алдна гэдэг их хугацаа. Үүнийг яаж хэмнэж болох вэ? Утсаа дуусгаас өмнө дараагийн утсаа залгаад уг залгаа зүүнээс үгчин тулж ирэхэд хайшлаа сүвлэхэд 25 секунд болж байна. Тэгвэл 15 секунд хэмнэж болох нь.
Амгалангийн энэ ажиглалтаас амжилт ололтын гараа эхэлж байна. Дээлийн энгэрийн өргөн хос оёос хийхдээ оёх хэсгийн ирмэгийг машины уланд баруун гараараа, оёгдон гарч байгаа хэсгийг зүүн гараараа чиглүүлэн өгч, машины хурдыг саахгүйгээр гараа 1-2 удаа ахиулан барьж оёход 3 минут 11 секунд зарцуулж байгаа нь нийт ойдолчдын дунджаас 2 дахин бага байна. Халаас гаргахдаа оёх хэсгийг машины уланд баруун гараараа, оёгдон гарч байгаа их биеийн хэсгийг зүүн гараараа тасралтгүй чиглүүлэн барьж өнцөг болонд оновчтой хатхан эргүүлж оёогоо дуусгахад 5 минут 16 секунд зарцуулж байгаа нь нийт ажилчдын дунджаас 1.16 дахин бага юм аа. Амгалан манай үйлдвэрийн хамт олонны бахархал болсон бүсгүй юм. Амгалан нийтдээ 15 жил ажиллаж 24 жилийн ажил үүрэг гүйцэтгэж байна. Ер нь Амгалангийн ажлын туршлагаас сурах зүйл их бий. Иймээс Амгалангийн тэргүүний туршлагыг эзэмших сургуулийг байгуулж ажиллаад 3 жил болж байна. Энэ хугацаанд 55 хүн тэргүүний туршлагын сургуульд суралцаж гэрчлэгээ авсан. За энэний дотроос тэр ажил төрлөөрөө шалгарсан. Одоо ер нь Амгалангийн хэмжээнд бараг хүрч байгаа тийм тэргүүний ажилчид одоо тунгалаг, дайрымаа хэмэд одоо олон ажилчид төрж гарсан. Юугаарч барахгүй нормоо биелүүлэхгүй байгаа хүмүүсүүд энэ сургуульд орж суралцаад төлөвлөгөөгөө нормоо биелүүлдэг, бүтээгдэхүүний чанарыг одоо тэргүүн зэрэгт гаргадаг тэргүүний ажилчдын хэмжээнд одоо хүрч байна. Энэ хичээлийг тусгай програмаар Амгалан маань өөрөө инженер Бямба одоо заадаг. Бямба Амгалан хоёр байнга хамтарч ажилладаг. Ялангуяа энэ Амгалангийн ажлын арга барилыг судлах, гүнжил хамын тооцоон дээр тэр авсан үүргийг улам боловсронгуй болгох энэ ажилд инженер Бямба эдийн засагчид их тусалсан. Амгалан бол сослын хөдөлмөрийн бригадын ахлагч 3 дахь медаль аваад 4 дахь үүргээ аваад ингээд ажиллаж байна. За Амгалан одоо цагийн гар зүтлийг одоо багасгах, цагийн ээлжийн доторх цагийн ашиглалтыг сайжруулах талаар одоо олон сайхан санаануудыг дэвшүүлсэн. Энэ чиглэлээр манай үйлдвэрийн хэмжээгээр нэлээд ажлууд зохиогдсон. Энэний үр дүнд сүүлийн 2 жилд ажил таслалт сул зогсолт гараагүй. Одоо ажилтнаар энэ хөдөлмөрийн бүтээл одоо сайжирсан юм. Монголд хийгдсэн хаяг зүйлсэн цоо шинхэн сайхан дээл авдралж байхыг хараад ямар улс оронд очих, хэний мөрөнд явахыг яаж мэдэх вэ? Муу муухай хийстэй байвал цаандаж улсын маань нэр, наандаж ажилчин хүний нэр, үйлдвэрийн маань нэр гарна гэж бодно. Биендээ таарсан сайхан дээлтийн хүн явахыг хараад наадын хийх чинь бид ойсон юм. Сайхан дээл далгарын төрлийн ойдл байдаг. Тэр бүгдийг оёх арга барил өөр байдаг гэж хэлмэр санагддаг байж болох юм. Ингэж төгөж өмнө хүндэд тусвалж явна гэдэг жаргал шүү дээ. 5 жилийн төлөвлөгөөний эхний 3 жил эдний үйлдвэр 70,000 дээл ойжээ. Дээлийн мөрийг бол залхахтаа 160-23-ыг бол хамцоонд нь бол хоранх барьж өгнө. 160-70-ыг бол энэ хоранх бол барихгүй. За тэгэхээр дээлийнхээ мөрийг яаж залхах тухай одоо оёон дээр үзэж хадгая. Энэ оёогоо яг ингэ сайхан тааруулж өгөөд машины хуулан дотрыг яг 1 см-ийн зайтаагаар ингэж хэмжээг авч барина. Оёо маань 1 см-т бол 3 хатгшийн зайтай бол тааруулсан байж байна. За тэгээ яг эргэн тойрон залхахтаа бол мөрийг бол яг сайхан голд нь сайхан шингээж өгнө. За ингэж сайхан яг жигдхэн шингээж өгөхгүй бол мөр бол муухай болно. Тийм учраас сайхан жигдхэн шингээж өгөөд яг ингэж хоёроо мөрчин бол таацгаагүй хоёр нь ингэж ирлээ. За тэгээ яг энэ бадуушка бол 2 давхар бадуушка голлуулаад нэг голынхаа оёо голлуулаад өршин 1 см-ийн зайтай гаргаад. За мөрнийхээ бадуушка яг өршин 1 см-ийн зайтай ингэж оёо. Ингээ мөр маань залгадлаа. За залгасан хойноо мөрөө шалгана. Оёо таашч үгүй юу, шингээсэн таашч үгүй юу гэдгээ шалгаад хоёроо оёогоо шалгаад ингээ мөр маань залгадаа дуслаа. Ингээ дараачихаа оёогоо шалгасны дараа дараачихаа дамжлах энэ дээр шилжүүлнэ. 1959 онд хэсэг нөхдийнхээ хамтаар 7 дугаар анги төгсөөд өөрсдийнхээ саналаар аж үйлдвэрийн хамтын цагийн эдлийн үйлдвэрт орж ажилласан.
Үүнээс хойш 15 гаруй жил болж байна. 1962 онд өдрийнхөө нормыг 212 биелүүлээ гэж нам олон нийтийн байгууллагаас баярын бичгээр шагнаж миний амьдралд одоо тохиолдсон хамгийн их зүйл энэ бол харахад маш жовчхон боловч хамгийн үнэтэй зүйл амьдралд нь тохиолдсон хамгийн одоо үнэтэй зүйл юм аа. Үүнээс хойш Амгалын хичнээн өндөр хайр шагнал хүртсэн ч энэ баярын бичгээ миний хамгийн анхны шагнал юм шүү гэж хүндэтгэн хадгалж явдаг юм аа. Амгалан 3-р 5 жилд 6 жил 10 сар, 4-р 5 жилд 9 жил 7 сар, 5-р 5 жилийн эхний 4 жилд 8 жил гарын ажил хийжээ. Итгэр найдварыг хүлээж ардын хурлын депутатаар удаагаас удаад ажиллаж байна. Энэ их өндөр итгэр найдварыг биелүүлэхийн тулд хөдөлмөрчдийн эрэлт төсдийг цаг хугацаанд нь бараг төлж хөдөлмөрчдөг цаг хугацаанд нь уулзаж мөн ажлынхаа амжилтаар энэ их өндөр итгэр найдварыг хариулах юмсан гэж ингэж бодож байна. Байгалийн гоо үзэсгэлэн сэтгэлийн аргун тунгалаг нь хөдөлмөрт их нөөцийг өгдөг юм. Амгалан социалист уралдаанд нэмэлт шинэ үүрэг авч Монгол Ардын Исгал намын төв хурааны 1-р нарийн бичгийн дарга бүгд наримдах Монгол Ард улсын ардын хурлын тэргүүлэгчийн дарга нөхөр Цэдэн бол рапорт илгээсэн. Жирийн ажилчны рапортыг хүлээж аваад нөхөр Цэдэн бол хариу ирүүлжээ. Хариу баярын бичгтээ энэ бол үйлдвэрлэлийн үр ашгийг дээшлүүлэх тэмцэл манай нийт хөдөлмөрчид, ажилчид, түүний дотор эмэгтэйчүүд идэвхтэй оролцож байгаагийн тод жишээ юм. Бага хугацаанд чанар сайтай бүтээгдэхүүн үйлдвэрлэхийн дуурай мөн гэж үнэлсэн зөвхөн савхин эдлийн үйлдвэрийн ажилчид төдийгүй манай орны ажилчин түмний уран зоргийг бадраасан юм. Ийм хүмүүсийг төрүүлж байдаг Монгол Ардын хойсголт нам биднийг жолоодож байна. Түүний нэгэн гишүүн Цэвгийн Амгалан билээ.